хурлын дарга эрхэм гүшүүдээ. Монгол Улсын Их Хурлын чуулганы 2020 оны 4 сарын 29-ний өдрийн нэгдсэн хуралдаанаар коронавирус халдварт цар тахлын үед санхүү эдийн засгийн тогтвортой байдлыг хангах, эрсдлээ сурчсан сэргээлэх, төрийн үйлчлэгэн захим шилжилт хийх арга хэмжээний тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг хийж төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын хороонд шилжүүлсэн. Тус байнгын хороо 2020 оны 4 сарын 29-ний өдрийн хуралдаанаар тогтоолын төслийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухайн асуудлыг хилцээд чуулганы нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр санал хураа шийдвэрлсэн зарчмын зөрүүтэй сандын томьёолуудыг төсөлд нэг бүрчилэн тусгасан бөгөөд тогтоолын төслийг хууль зүйн техникийн талаас нь хянан үзэж нэг томьёо хил найруулгын завсар өөрчлөлтүүдийг хийлээ. Улсын хурлын дарганы зөвөөс тогтоолын төслийн 2-2 дахь заалт болон тогтоолын төслийн хавсралтын 2-1 дахь заалт, тогтоолын төслийн хавсралтын 6-3 дахь заалтуудыг гүйцээн боловсруулах чиглэл өгсөний дагуу байнгын хорооны хуралдаанаар санал хураалахад хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Коронавирус халдварт цар тахлын үед санхүү эдийн засгийн тогтвортой байдлыг хангах, эрсдлээ сурчсан сэргээлэх, төрийн үйлчлэгэн захим шилжилт хийх арга хэмжээний тухай Улсын Их Хурлын тогтоолын төсөлд үг хэллэг, хууль зүйн техникийн засруудыг хийсэн эцсийн хувилбар санлын томьёолыг та бүхэнд дараасаа. Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ, коронавирус халдварт цар тахлын үед санхүү эдийн засгийн тогтвортой байдлыг хангах, эрсдлээ сурчсан сэргээлэх, төрийн үйлчлэгэн захим шилжилт хийх арга хэмжээний тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх эдийн засгийн байнгын хорооны санлын томьёолын танилцуулгыг хилцэн тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Баярлалаа.